Дуу чимээх чинь бохир заваантай цуг би залгинав. Цус минь уруулаас нүд чихнээс урсаж хэн ч үл арчинав. Эмх замбраагүй энэ олон хүнийг би үзэн яднам. Тэд ч адил. Эцэс төгсгөлгүй тэнэглэлтэй нь хамт бид нэгнээ гудранам. Ялангуяа хаана ч байхгүй хийсвэр худал хуурмаг руу чинь ямбат царай дүр эсгэсэн сюрреалист баганы цаадах үнэн төр зүрх рүү чинь өдөржин уух хэрнэ би бөөлжчихгүй хичээн чамайг үл тоомсорлон энэ хотод ууж согтуурнам. Энэ хот бидний зовлонгийн учир шалтгаан боловч эцэст нь бидний хаанчлах уран зохиол, уран зураг цаг нь ирэхээр хүмүүсийн олж үзэх одоохондоо цав цагаан цаас цулгуй зотон шиг харагдах боловч энэ бас бидний толгойн өвчин мөн ч эрүү өргөн алхах ирээдүй минь ч мөн учраас эрүүл өөр нүдээр харах гэж хичээж суугаа юм би. Үл үзэгдэх, үл сонсогдох ертөнцийнх нь гүнээс өчүүхэн жижигхэн боловч үнэн сэтгэлээсээ бичиж ярьж түүнээ сонсгож цуурайлж чадаж байгаа өрөөл бусдаа харуулж зориг оруулж байгаа юм. Хөдөлж, шантарч, төөрч явааг нь бусдыг нь ч бас өөр шигээ хайрлах гэж хичээж байгаа юм. Хамгийн гол нь ялагдагсдыг хайрлаарай хэмээн захиж байгаа юм. Гудамж болгонд нуугдаж асан гоо сайхан гут руу уруу дорой явсаар дууссан тэднийхээ төлөө ууж байгаа юм би.